За асуудлыг шийдэхийн тулд мэдээж бид нар олон талаас нь олон баримт нотлохоог ярьж байгаа. Гэхдээ бүр угийн углуурга үндсэн үндэс гэсэн нэг зүйлийг бас ярмаар байгаа. Энэ юу гэхээр 2010 онд монголчууд одоо 94 оноос хойш хоёр дахь удаага үндэсний аюулгүй байдлын үзэл баримт гэдэг зүйлийг баталсан. За энэ үзэл баримтлал болохоор 2020 он хүртэл тодорхой хугацаатай зорилтуудыг тавьсан юм. Жишээлбэл одоо шатхууна дотоодоос хангадаг болно, эрчим хүчний хараат бус бие даасан байдлаа 100% хангана эднэргээд одоо ингээ 2025 он гараад буюу нөгөө хугацаанаас 5 жил өнгөрчөөд байхад бид нар байдгаараа байж байгаа. За ингээ 2025 онд бол үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалын 3 дахь одоо бичиг баримт буюу 3 дахь үеийн бичиг баримт гарахаар одоо төлөвлөгдөж байна гэж ойлгож байгаа. Тэр энэ яагаад би ярьж байна гэхээр аудитын газар Монгол улсын төсвийг үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалд нийцэж буй эсгээр дүгнэлт гаргах ёстой байдаг. Аудит гаргаж чадахгүй байгаа. Яагаад гаргаж чадахгүй гэхээр хэмжих нэгж буюу шалгуур үзүүл тодорхойгүй. Тэрийг хэн баталдаг юм бэ гэхээр аюулгүй зөвлөл баталдаг. Аюулгүй зөвлөл энийгээ батлаад өгчих юм бол бид нар төсөв дээрээ эрүүл мэндийн асуудлыг ч гэдэм үү, утааны асуудлыг юм уу, улирлын чанартай, салбарын чанартай асуудал гэхээс илүүтэйгээр Монгол улсын үндэсний аюулгүй байдлын зэрэглэлийн түвшинд авч үзэх боломжтой болно гэсэн. Яагаад энийг ярьж байгаа гэхээр түрүү нэг оролцогч хэлсэн угаартаж одоо амь насаа алдсан иргэдийн эхний асуудлууд дээр тагнуулын газар дүн шинжилгээ шалгалт хийсэн гэж. Тэр одоо жишээлбэл Монголын тагнуул энэ амь хохирогчдын 100 гаруй гэсэн тоо 720 гэсэн тоог нягтлаж үзэх ёстой. Бараг үдсэн байх гэж бодож байна. Энийг бол нээлттэй мэдээлэх магадгүй боломжгүй гэж болно. Тийм учраас одоо яаралтай Монгол улсын ерөнхийлөгч, улсын хурлын дарга, ерөнхий сайд 3 аюулгүй зөвлөлийг бүрдүүлдэгийн хувьд ойрын хугацаанд аюулгүй зөвлөлийг хуралдуулж энэ шалгуур үзүүлэлтэд тодорхой болгох ёстой. Тэгэхгүй бол салбар болгоны зовлон ярихаар мөнгөн дээр очиж гацдаг. Сая төсвийн хоригийн дараагаар хөрөнгө оруулалтыг 20% хасангууд эмнэлгийн төсвүүч гэсэн хасагдсан байна. Тийм учраас хасаж болохгүй Монгол хүний амь нас эрүүл мэндэд ноцтойгоор аюул занал учруулж байгаа энэ ангиллыг гаргаж эндээ үе шаттай төсөв гаргаж өгсөн. За ингээд бид нар яг үгээр энэ хүний эрх зөрчигдсөн цаашдаа зөрчигдөхөөр байгаа хохирлын төрөний хэлсэн тэр дөрвөн төрлийг яаж байхгүй болгох уу, наацх нь яаж бууруулах уу гэсэн стратеги батлах ёстой. Ингэхгүйгээр энэ асуудал урагшаа явахгүй. Нэгдүгээрт. За хоёрдугаарт Монгол улсын их хурлын хяналт шалгалтын тухай хууль гэж байгаа. За энэ хуулийн 32 дугаар зүйлийн 1, 2, 33 дугаар зүйлийн 1, 2 дахь хэсэгтэр энэ одоо хяналт шалгалтыг яаж явуулах уу гэсэн тодорхой зохицуултууд байгаа. Тийм учраас нэг бол төр хороо байгуулна, өнөөдөр ямарсан гишүүд гаруй шиг зурх юм байна гэж ойлголоо. Нөгөө бол түрүүн Батэрдэн гишүүний санал болгосны дагуу энэ Бээсийн гишүүний ахалж байгаа байнгын хороон дээр яг энэ асуудлаар дэд хороо байгуулах хэрэгтэй байнгын. Ингэжж зөвхөн улирлын хүйтний чанартай сенсац сэдв биш, жилийн 4 улирал тогтвортой судалгаа хийдэг, судалгааных нь мөнгө төгрөг хангалттай байдаг, тэрний зарцуулалт нь ил тод байдаг. Мөнгө мөртөө учраас хаанаас хэн яаж захиран зорцуулж байгаа, мөн хариуцлага нь хаана хэн хүлээх вэ гэдэг бүх юм тодорхой болох ёстой гэж үзэж байгаа. Сонсголыг би бол ач холбогдолтой сайн бодлоо гэж үзэж байгаа. Яагаад гэвэл бид нар үнэн мөннийг л харж яах гэсэн үг. Бодит байдлыг л харж яах гэсэн үг. Бидэнд ямар сул тал байгаа, юун дээрээ алдаад байгаа гэдгийг бид нар харах, нэг цонхоор харах боломж олдож байгаа гэсэн үг. Цаашдаа энэ сонсголын дараа засгийн газар чиглэл өгсөн улсын хурлын тогтоол болон төр юм уу, дэд хороо байгуулах шийдвэр гараад явах ёстой гэж үзэж байгаа. Тийм учраас өнөөдөр бас олон иргэд маань жишээлбэл орон нутагт байгаа иргэд маань хэвлэл мэдээлэл зургатаар үзэж байгаа. Илүү олон санаа байх юм бол энэ Бээсийн гишүүнээр ахлуулсан энэ байнгын хороо руу бүгдээрээ захиа занаа бичих, өргөдөл хүсэлт гарах бүрэн боломжтой байгаа. Сонсгол дуусангууд асуудлыг ярихад дуусгах гэж байхгүй. За одоо ингэ 3 сар гараад сар шинэ болоод баяр наадам болно, хүмүүсийн сэтгэл зүй тавирна, дулаан болно, өдөр уртсан ингээ утааны асуудал чи яхав гэхээр мартагдана. Монголчууд зуны сарыг 6, намрын сарыг 8 гэдэг шиг зундаа утаага мартдаг. Намар болохоор байдгаараа баахан хил ам хэрүүл тэмцэл хийсэн, бие биендээ гомцсон тунирхсан эзэн биегүй асуудал болчдгоо. Тийм учраас энэ байнгын бүтэц байгуулж явах нь бол туйлаас чухал байна. Ийм учраас улсын хурлын хүний эрхийн дэд хороог ахалж байгаагийн хувьд мөн хууль зүйн байнгын хороо, аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны гишүүний хувьд үндэсний аюулгүй байдлын зөвлөлд энэ талаар бид нар бас мэдээлэх ёстой гэж үзэж байгаа.
Би хувь хүнийхээ хувьд, гишүүнийхээ хувьд үгэн мөн улсын дүгнэлт тайланг бас бид нар